Зохиолч Тотоко Самсон. Тархиан бүлээн байгаа дээр бүрэн цомог. Нэг эргэсэн эмэгтэйгээс нүгэл буян алийг нь ч бүү гуй. Нэмэргүй олон уучлалт нэмж бүү хэлээ. Сүүдэр нь холдсон бүсгүйгээс сүү шиг айл бүү горьд. Сэмэрсэн түмэн дурсамж сэргээж бүү сануул. Итгэлийг нь алдсан бол зүрхийг нь тайван орхи. Сэтгэлийг нь гээсэн бол биеийг нь ч бас март. Эмэгтэй хүнийг мэс гэвэл эр нь эшэндээ байдгийн. Үгийн хутгаар чамайг чичлэвч үзүүрт нь өөрөөр шархалдаг юм. Уйллаа гээд уярахгүй, дууллаа гээд хайлахгүй, ухаарлаа гээд итгэхгүй, уучлаарай гээд нэмэргүй. Урагшаачгүй, хойшоочгүй нам зогссон эмэгтэйг угзарч татаад уурлаж хашхичаад дэмий. Гаравч оровч зэвүүг нь хүргэснээс ганцаараа уйлах цагийг нь өгчих. Гэмийг чинь багтаах гэж шархирч суухад нь гал дээр харин тос бүү нэмээ. Тийм үед нь дуугаа намсга, түмэнд тайлбар бүү өч. Тархин зүрхээ сонсохоор уужирч тайван болохын цагт нь үг бүрт нь үнэн хариул, үсэг гэлгүй бүгдийг хэл. Өөрийг нь голсон нүглээс илүү өөтэй ярианд тэд хорсдог юм. Өөрчлөгдөнө гэх амлалтаас илүү өчиг үнэнд тайтгардаг юм. Асгарсан омог чинь багтаж ядаад байвал анхны шөнөө чи яаж авснаа сана. Алганд нь хүрэх гэж чичирч байснаа дурс. Анх хэлсэн үгээ амандаа шивнээд үз. Эрчүүд уучлагдаад мартдаг муухайг эрдэнэ мэт бүсгүй чинь насаараа тээдгийг бод. Эмэгтэй хүн уучлана гэдэг эрлэгийн өмнө нүглийг чинь үүрсэнд тооц.